Орон төргийн үзэгчдээ амралтынхаа өдрийг ая тухтай сайхан өнгөрүүлж байна уу? Өдөр бүрийн 21 цагт уулздаг мэдээллийн цаг хөтөлбөр бямгаргийн дугаараа хүрэхэд бэлэн боллоо. Эхлээд чинэр мэндэлсэн иргэдийнхээ тоог хүргэдэг уламжлалтай өнөөдөр өөчим нутагшгэ өөчим ухаанд Монгол хүн болж 114 хүү 125 хүн мэндэллээ. Бяцхан үрстэй хорвоогийн хамгийн сайн сайхан бүхний хүссэн өрөө Монголын үрс маш олон болтугай. Өөдгүй муу ёс чадваргүй хүмүүсээс холдохыг хүсэж байгаа бол эхлээд өөрийнхөө бодол санаа, үйлдэл хөдлөлтөө дүгнэлт хий. Бусдыг өөлөн өөнтөглөж, янз бүрээр гоочилж үзэн ядаж, хорсон тачаатгаал болчих. Хорвоог сайн муу сайхан мухагаар хуваадаг зуршлаасаа салж, аль ч хүнийг бусдын адил хүн гэдэг талаас нь харж, хүмүүс чамтай яаж харьцаасаа гэж хүсэж байна, яг тэр адил бусадтай харьц. Тэгж чадах аваас орчлонгийн хүн зоныг цоо шинээр, хайрын нүдээр харж чиний сэтгэл санаа тайван амгалан болох учиртай гэдэгт итгээрэй. Ухаарлын төл тэтэм номын зангидсан гараа тэнэлэг бүлгээс хүргэлээ. Одоо цаг хөтөлбөрт багтсан онцлог мэдээллийн товчоос дуулгая. Туулгын эрэг дагуу хайрга дайрга олборлолт шөнийн цагаар хийгдэх болжээ. Газар доогоорох шугам сүлжээ эвдэх гэмтэх байдал нэмэгджээ. Эх 7 хоногт 20 мянган ажлын байр эзэнтэй болно. Өвөр хангай аймгийн Баянгол сумын хүүхэд багчууд ханаа томоо гэдэг өвчнийг бараг мартжээ. Эрүүл мэндийн төвөнд шинэ имчилгээ нээсэн байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчдийн уулзалт үргэлжилж байна. Дүүрийн дуучин Ариун Баатар дэлхийн шилдэгээр дахин нэрлэгдлээ. Цаг хөтөлбөрийн сониуд шаардлагаснаас хүлээж авч үзээрэй. Обама ерөнхийлөгчийн Куба улстай харилцаагаа сэргээх зарилгыг Трамп цуцалж байгаагаа мэдэгдлээ. Amazon компани хүнсний сүлжээ дэлгүүрийг 13 тэрбум доллараар худалдан авлаа. Лондон хотын орон сууцлагсан галын улмаас амиа алдсан иргэдийн тоо 70 хүрлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүлээ авч үзээрэй. Эхлээд дотоод мэдээ хүргэнэ. Мэдээ эхэлж байна. Туулгын эрэг дагуу хайрга дайрга олборлолтыг зогсоосон хотын удирдлагуудын гаргасан энэ шийдвэр амьдрал дээр хэрэгжихгүй байгааг иргэд хэлж байна. Өдөр юу ч байхгүй хоосон байдаг хэрнээ шөнө нь бичил хот бий болж зогсоо зайгүй олборлолт явагдаж байгаа талаар иргэд ярьлаа. Газрын эвдрэл улам тэлж үүссэн хонхорхой барилгын хогоор дүүрчээ. Өнөөдөр Улаанбаатар хотын барилга авто замын бүтээн байгуулалтад ашиглагдаж байгаа хайрга дайргыг 100% нийслэлийн нутаг дэвсгэрээс бэлтгэж байгаа. Олборлох зардал багтаагаар нь хайргыг илүү ашигладаг. За энэ байдал нь нийслэлийн иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг ноцтойгоор зөрчиж байна хэмээн үзэж хотын удирдлагууд өнгөрсөн хугацаанд тодорхой газруудаар шалгалт хийж шийдвэр гаргасан. Бодит байдал дээр энэ шийдвэр хэрэгжихгүй бахивадгаараа байгаа гэдгийг иргэд хэлж байна. За энэ асуудалд хотын дарга дараах тайлбарыг хэллээ. Бид нар бүхэлдээ одоо маань цагдаагийнхан мэрэгжлийн албан байгууллагын бол хяналт тавиад байгаа. Үүндээ дийлдэх байгаа. Нэгдүгээр, хоёрдугаар гэхдээ тэр бидний зогсоосон карьерээс юусоо олборлохгүй байж байгаа. Тэр зам нь өөрөө цаанаас уулын дайраг олборлох зам учраас бас бүх машиныг зогсоох боломжгүй байгаа. Түүнчлэн хаан улдүргийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа хайрга дайрга олборлож байгаа компаниуд өнөөдөр ч хэвийн үйл ажиллагаа явуулсаар байна гэдгийг хаан улдүргийн иргэд хэлж байгаамаа. Хяналт чалгалт ирдэгч тэр үед нь бүгд л хууль бус олборлолт хийгдээгүй гэж мэдүүлдэг. За шөнийн цагаар уралдаад хот руу тээвэрлдэг гэх асуудлыг оршин суугчид болон хорон дарга хөндөж байсан юм а. Тэгэхээр хаан улдүргийн нутаг дэвсгэр 12, 13 дугаар хорооны нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа хайрга дайрга олборлож байгаа компаниудын том оврын машинууд уулын замаар бол явах ёстой. За гэсэн хэдий боловч яг суурьшлийн бүс дагуух олон засмал зам дагуу бол байнгын зорчиж зам тээврийг замыг бол эвдэж хэмхэрч байгаа гэдгийг бол иргэд хэлж байна. Яг уулын хайрга дайргыг олборлож байгаа компаниуд том оврын машинууд өдрийн цагаар олборлолт хийгээгүй мөрт дүр эсгэж шөнийн цагаар тухайлбал шөнийн 23 цагаас эхлүүлээд өглөөний 5-6 цаг хүртэл бол яг энэ төв суурьшлийн бүслэх зам даагууд бол олборлолт хийсэн шороогоо хот руу зөөдөг гэдгийг бол иргэд хэлж байна. Энэ том машинууд ерөөсөө тэр сайжруулсан шорон замаараа явахгүй манай энэ урдлын засмал зам дээгүүр явж байгаа байхгүй юу? Энэ дээгүүр явуулахгүйгээд холбогдох газруудаас цагдаагийн 2 бостыг шувууны наан энэ шинэ хорооллын цааталт байгуулсан. Гэтэл энэ машинууд бол ерөөсөө шөнийн цагаар айгүй их явдаг, оршин суугчдын амгалан тайван байдлыг алдагдуулдаг, нялх хөөхтэй хүмүүсийн унтаж болохгүй байна гэхэл энэ бэрхшээлүүд айгүй их байдаг. Мөн энэний дагуу бол бас нэг зүйл хэлэхэд бол энэ том машинууд энэ замаар явахын хажуугаар ерөөсөө хотоос барилгын хог авчирч хаяад тэгээ оронд нь нөгөө энэ хайрга дайрга ачаад явдаг.
Хаан улд үүрэгт насаараа амьдэрсэн иргэд ч одоогоос 30 гаруй жилийн өмнө арайч ийм байгаагүй юм да. Дуу алдмаар сайхан хөндий байлаа. Харин одоо бол гамшигын хөндий боллоо гэдгийг онцолж байлаа. Өдрийн цагаар олборлолт хийгээгүй дүр эсгэж шөнө оройн цагаар хулгайгаар хайраг олборлож тээвэрлэлт хийж байгаа нь за оршин суугчдын амар тайван байдлыг алдагдуулж байна гэдгийг тэд хэлж байгаамаа. За өдөр нь улаан шороо туул голоос үнэртэх өмхийн үнэргээд бидний амьдарч байгаа орчин хүнд байна гэдгийг оршин суугчид толгоос ихсрэн халаглаж хэлсэн юм а. Шөн харанхуйвар одоо нэг муухан бараанаар чон ворооноор гэдэг шиг одоо ерөөсө харанхуй болонгууд эндээс ерөөсө хайрны машин шөр ерөөсө унтуулахгүй нэ нийтгийн л тавьж байгаа. Эндээс ерөөсө ингээл нөгөө юу ч уусч өмхөө бас эндээс нэг хайрны машинууд шиг шөн өглөө нэг 8 болохын үеэл болж их шиг энэ ерөөсө шөнж ингээ яг харанхуйгаар явж 3 шөнийн 3 4 цагаар маш их хурдтай явж байгаа юм. Тэгээ энд ястаа биднээс гамшиг дөртсөн усууд байна. Ягийн хонхор гэж ярьдгээс энэ ч одоо гамшигын хонхорлог гэж нэрлэхээс өөр аргагүй болчихсон. Энэ бол том машин давхад энэ байшингийн дөрөгдөн шүү дээ. Чичээд идэг байхгүй юу? Эдгээр олборлолт явуулж байгаа аж ахуй нэгжид нийслэлийн мэргэжлийн хяналтын газар хяналт шалгалт хийгээд за лицензийг нь бүр мөсөн цуцлах хэрэгтэй. За хэдхэн аж ахуй нэгжийн эрх ашигын төлөө оршин сууж байгаа иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах үндсэн хуулиар олгогдсон эрх зөрчигдөж байгаа гэдгийг оршин суугчид ярьж байгаамаа. За үе үеийн засгийн газар гарч ирээд л ярьдагч за нүдэн дээр өөрчлөгдсөн зүйл алгаа. Өнөөдөр бахвайдгаар байна гэдгийг иргэд хэлж байгаа юм. За жил бүрийн үдийд улаан шороо өмхийн үнэрээр амьсгалж амьдарсаар ирлээ. Энэ бүхэн хизээ эмгэгтэйгтэй болж за бид эрүүл аюулгүй орчинд амьдрах вэ гэсэн асуултыг иргэд тавьж байсан юм а. Уран цагт засвар үйлчилгээ нийслэлийн эн тэмдэггүй эхэлсэн байна. За гэхдээ нэгийг хийж нөгөөгөө сүйтгэж болохгүйг цахилгаан дамжуулахаас сүлжээ компанийн санууллаа. Газар доогоорох цахилгаан шугам хоолойд эвдрэл их үүсч эхэлсэн байна. За бараг өдөр бүр тасалддаг байдал бий болжээ. За үүнээс үүдэн аж ахуй нэгж иргэд хохирох болсныг онцолж байна. За өрн дулааны цай гэрж барилга бүтээн байгуулалт газар шорооны ажил ихсэж байна. Өдөр эрэх тусам өнгө нэмж байгаа нийслэл хотын хөгжилд хувь нэмэр оруулж байгаа аж ахуй нэгж хувь иргэн бүтээн байгуулалтын ажлаа хийж байгаач бусдын хийсэн зүйлийг эвдлэх, гэмтэх болон дэд бүтц шугам хоолой гэмтэх тохиолдол их байгааг мөн хэлж байна. Ялангуяа сүүлийн үед газар шорооны ажлын үеэр газар доогоор булаатай байсан 380 вольт болон 220 вольтын өндөр хүчлийн шугамыг дастаж, иргэд аж ахуй нэгжийг захилгааныг дастаж багагүй хэмжээний хохирол учруулах болжээ. Одоо тухайн тасарсан шугамын тоноглолтыг засахтай холбоотой хүн хүч хөрөнгө мөнгөний зардал гаргах бүр цаашлах юм бол хамгаалтын зурагт ажил үйлчилгээ хийж байгаад хүчтэлд нэрвэгдэх тэр үтгээд амь насанд нь эрсдэл учирч болох митийн ийм эрсдэлтэй байдал бол үүсдэг. За тухайлбал бид өнөөдөр энэ өчигдөр 13 цагийн үед гэмтсэн кабель шугам гэмтээсэн энэ газарт ирээд байна. За өчигдөр энэ шугам гэмтснээр бол манай компанитай гэрээтэй 170 айл өрөх 10 гаруй аж ахуй нэгжүүд бол эрчим хүчээр тасарсан байгаа. 40 минутын туршид бол тасарсан байгаа. Тий. За саяхан Улаанбаатар захиргаан түгээх сүлжээний компани харьяат дэд станцад гал гарч нийслэлийн төвийн болон өмнөд хэсгийн аж ахуй нэгж иргэд захиргаангүй болсон. Тус галын эхний дүгнэлт мөн л захиргааны дамжуулах шугам кабель муудаж тасарснаас болсон тухай мэдэгдэж байсан. Тэгвэл өчтөр мөн хаан улд үүргийн 2 дугаар хорооны нутаг дэвсгэрт газар шорооны ажил хийж байсан иргэд 380 вольтын шугам дастаж аж ахуй нэгж иргэдийг тогийг нь багагүй хугацаагаар дастуулсан байна. Азар хүн гэмтэж бэртээгүй байна. Иргэд аж ахуй нэгж та бүхэн газар шорооны ажил хийхдээ шугам сүлжээ болон цахилгааны кабель байгаа эсхийг мэргэжлийн байгууллагаас асууж анхаарал болгоомжтой байхыг сануулж байна. Ажил хайж байгаа хүмүүстээ зориулсан өдөрлөг эх 7 хоногт болох гэж байна. За дөнгөж боловсрол эзэмшсэн залуусд ч энэ өдөр нээлттэй. Салбарын яам болон төрийн байгууллагууд аж ахуй нэгж компаниудтай ярилцсан 20 мянган ажлын байр бэлтжээ. Зах зээлд хэрэгцээтэй байгаа бүхий л мэргэжил энд багтсан байна. За энэ сарын 19-ноос 21-ний өдрүүдэд буюу эх 7 хоногийн даваа мямар 5 гарагт ажлын байрны нээлттэй алганы өдрийг улс орон даяар зохион байгуулах гэж байна. 21 аймгийн төв болон сумдуудад хэрэгцээтэй байгаа ажлын байрны мэдээллийг иргэдэд нээлттэй өгч ажил зуучлах юм байна. Харин нийслэл Улаанбаатар хотод Сүхбаатарын талбайд ажлын байрны нээлттэй алганы өдөрлөг явагдаж, нийслэлийн 9 дүүргийн хөтөлбөр нийгмийн хамгааллын хилтэст ирсэн ажлын байрны захиалгыг иргэдэд танилцуулж ажил зуучлахаар бэлтгэл ажлаа хангаад байна. Манай салбарын зүгээс тавьж байгаа зорилт маань энэ 19-20-ны өдрүүдэд бол нийт 20 мянган иргэнийг ажлын байрны зуучлалыг гэсэн ийм зорилт тавиад ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар бол бэлтгэл ажлууд маань хангагдсан байж байгаа. Ямар иргэд зуучлагдах вэ гэж сая та асууж байгаа шиг байна. Ер нь бол бүх төрлийн ажил мэргэжлийн юу байх захиалгууд байна.
За хөдөлмөрийн насны иргэдэд дийлэх хувь нь ажлын байргүй гудамжинд лаац өшиглэж байгаа нууц биш ээ. Эсвэл эд хөдөлмөрлөх насны залуус харь орныг зорж хүнд хөдөлмөр эрхлэж эх орныхоо бос харь нутгийн хөгжил бүтээн байгуулалтанд хөрөнгө оруулж байгаа. Цалин бага ажлын байрны олдоц муутай учраас гэж тайлбарладаг нь үнэ. Тэгвэл иргэдийнхээ ажиллаж хөдөлмөрлөх орчин сайжруулах, мэргэжлээрээ ажиллах боломжийг нэмэгдүүлэх зорилгоор хөдөлмөр нийгмийн хамгааллын салбараас энэхүү нээлт даалганы өдрөлгийг зохион байгуулж байгааг онцлож байна. Одоо үзэгч та бүхэнд орон нутгаас ирүүлсэн мэдээлэл хүргье. За Өвөрхангай аймгийн Баянгол сум хүүхдүүдэд зориулсан шинэ эмчилгээ санаачилжээ. Биеийн эсэргүүцэл сул нялх хүүхдүүдэд борогшуулах эмчилгээ хийж эхэлсэн байна. Ариг цагаан эдэгээр хооллож сүүний шар усанд оруулах эмчилгээний шинэ жор гаргажээ. Энэ эмчилгээг хэдэн жилийн өмнө эхлүүлсэн. За өнөөдөр Баянгол сумын хүүхэд багчууд ханиа томоо гэдэг өвчнийг бараг мартах шахсныг иргэд ярьж байна. За Өвөрхангай аймгийн Баянгол сумын эрүүл мэндийн төв нь нэгэн шинэлэг эмчилгээг нэвтрүүлж байна. Сум орон нутгийн хэмжээнд 0-18 насны хүүхдүүдийн дунд эрүүл мэндийн үзлэг судалгааг явуулж, улмаар 0-10 насны биеийн эсэргүүцэл муутай, сулдаатай, өвчлөмтгий хүүхдүүдийг борогшуулах эмчилгээнд хамруулж байна. Энэхүү борогшуулах эмчилгээнд зуны улиралд хүүхд багчуудыг цагаан эдээ болон ардын уламжлалт эмчилгээ, витаминлэг хоол хүнс, идэвхтэй хөдөлгөөн усан эмчилгээ хийж хүүхдийн биеийн эсэргүүцэл дархлааг нэмэгдүүлдэг байна. За ерөнхийдөө бол манайх жил болгоны 6 сард энэ үйл ажиллагаа явуулдаг. Чирэгжүүлэлт, борогшуулалтын үйл ажиллагаа явуулж байгаа. Эндээ болохоор гол төлөв суур эмгэгтэй, өвчлөмтгий, жоохон жингээ алдагдaltaй тийм хүүхдүүдэд борогшуулдаг байгаа. За эмчилгээнд ямар эмчилгээ хийж байна? Эмчилгээнд бол одоо гол нь уус агаар юугаар шар усаар тэгээд айргаар энэ төр шавших усан эмчилгээ. Тэгээд хоол эмчилгээ гэсэн тийм л юм өгч байгаа да. Тэгээд шаардлагатай хүүхдүүдэд бариа цэцлэх давхар хийж байгаа. За энэхүү эмчилгээнд ер нь хамрагцнаар хүүхдүүд маань биеийн дархлаан сайжрах гол зорилготой бий болгож байна тийм. Тийм зөв. Дархлааг нь сайжруулна. Одоо үйл нэгсэндээ хана томноос сэргийлж байгаа л гэсэн үг. За борогшуулах эмчилгээнд хамрагдсан хүүхд багчууд намар өвлийн цагт ханиа томоо болон бусад өвчнөр өвчлөх нь бага байдаг байна. Түүнчлэн хүүхдэд зуны цагт А болон Д амин дэмээр баялаг хоол хүнс цагаан эдэгээр эмчлэх нь хүүхдийн дархлааг сайжруулдаг гэдгийг эмчнэр тодтогж байна. Өвөрхангай аймгийн Баянгол сумын эрүүл мэндийн төвөнд эмчилгээ болон эмч ажлагчдын мэдлэг ур чадварыг сайжруулах, эмнэлгийн орчин нөхцөлийг сайжруулах хэд хэдэн хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаагийн нэг нь энэхүү хүүхд багчуудыг борогшуулах эмчилгээ юм а. Дашрамт дуулгахад Өвөрхангай аймгийн Баянгол сумын эрүүл мэндийн төв нь улсын тэргүүний эрүүл мэндийн болсон байна. Оюутан цэрэг хөтөлбөр эхэлж залуус алба хаахаар хөдөлсөн. За 103 сард цэргийн эрдэмтэд суралцаад халагдах юм а. Энэ хөтөлбөрт баруун аймагуудын 150 гаруй оюутан хамрагдсан байна. За нийт 560 цагийн хичээл судалж цэргийн хээрийн сургалтанд гарчээ. За ихтэй сургуулийн оюутныг суралцах хугацаанд нь цэргийн эрчимчсэн сургалтын тусгай хөтөлбөрөөр цэргийн бэлтгэл сургуультанд хамруулж цэргийн алба хаах бололцоог нь бүрдүүлсэн. За оюутан залуус цэрэг эх оронч үзэл бодолтой. За эх орноо батлан хамгаалахад эрүүл чирэг, бие бэлдэр, сэтгэл зүйн бэлтгэлтэй болон төлөвшөж, за дайчилгааны бэлтгэл нөөцийн бүрэлдэхүүн нэмэгдэж байгааг албаныхан онцолж байгаа юм а. Өнгөрсөн 2016 онд оюутан цэрэг хөтөлбөрийг анх удаа баруун бусд үйл ажиллагаа явуулж байгаа ихтэй сургуулиудын оюутнуудыг хамарсан сургалтын хөтөлбөр бол анх удаа хэрэгжсэн. За энэ жил Батлан хамгаалахын сайдын 2016 оны 12 дугаар сарын 27-ны А359 дот 379 дот тушаалаар оюутан цэрэг хөтөлбөрийг Ховд аймагт дахин явуулахаар одоо энэ сайдын тушаал гараад за бид нар мэрэгч цэргийн ерөнхий бэлтгэл хичээлийн сургалтыг 96 цагийн хичээлийн сургалтыг Ховд аймгийн одоо Ховд их сургууль дээр явуулаад энэ хичээлийн програмыг бүрэн хангасан учраас шалгалтаа аваад одоо цэргийн мэрэгжлийн бэлтгэл сургалтанд гарч байна. Цэргийн ерөнхий бэлтгэл сургалтанд маань Ховд аймгаас 78 оюутан оролцож байна. За энэ жилийн хувьд бол зөвхөн Ховд их сургууль биш Ховд политехник коллеж оролцохоор бас онцлог байна. За ингээд өнөөдөр бид нэр одоо энэ оюутнуудаа цэргийн мэрэгжлийн бэлтгэл хичээлд нь үдэн гаргаж байна. За оюутан цэрэг хөтөлбөрт 2014 онд 418 оюутан, 2015 онд 995 оюутан, за 2016 онд 1000 оюутан хамрагдаж цэргийн ерөнхий бэлтгэл болон цэргийн мэрэгжлийн бэлтгэл сургалт явуулж цэргийн тангараг өргүүлсэн бол за энэ онд 1000 оюутан хамрагдахаар болсон. За
За үүнээс Улаанбаатар хотод 750 оюутан, за Дорнод аймагт 100 оюутан, Ховд аймагт 105 оюутан хөтөлбөрт хамрагдаж байна. Тодорхойлбол Ховд их сургуулиас 60 оюутан, за Хөгжил политехникийн коллежээс 15 сурвалжлагч, за Говьалтай, Завхан, Баян Үлгий, Увс аймгаас 75 оюутан хамрагдан энэхүү цэргийн эрдмийн хичээлээ судлаад цэргийн мэргэжлийн бэлтгэлийн сургалтанд гарч байна. За оюутан цэргүүд зэвсэг түвшний 123 дугаар ангийн хээрийн бэлтгэлийн талбарт мэргэжил олох сургалтанд хамрагдах бөгөөд за оюутан цэргүүд сургуулийн захиргаа хамт олон эцэг эхчүүд арга ирэх нь хүндэтгэл хөдөлгөн өдөрж өглөө. За тэд цэргийн анхан шатны бэлтгэл сургалтанд хамрагдаад 8 дугаар сарын 15-нд хангар өргөх юм а. Монгол орн бол үндэстэн ястны үлгийн нутаг. За бид хизээнээсээ өөр хоорондоо эв нэгдлээ хичээж бие биенээ харилцан хүндэтгэн их нутагта хаяа дэрлэн амьдарсаар ирсэн. За тийм ч учраас Баян Үлгийн аймгийнхан Эвтэй Монгол ээлтэй төр мөрийн хөтөлбөр дэвшүүлсэн. За Монгол Ардын намаас Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Мие Гомбын инх болдыг дэмжиж байгаагаа илэрхийлсэн байна. Ард түмнийхээ харж байхад одоо их бол ерөнхийдөгч бол том илэрхийлэлтэй байх шиг байна. Тэгм малчнууд бол хөдөлгөөний хүмүүсүүд их дэмжиж байна. Нэг тийшээ зүтгэдэг, нэг л харамчлал хүлээдэг. Засгийн газар ерөнхийлөгч их хурлыг бид нар хүсэж байна. Их бол даргаыг дэмжиж ирж байгаа. Бүрхтээ тэнгэрчиг бод болоорой. Улс их орондоо үнэн шилрэггүй хүнийг ажил хийдэг ард түмний төлөө зүтгэдэг хүнийг л ярин сонгож. Монгол түмэн өөрөөрийн гэсэн соёл яс заншлын өвөрмөц онцлогтой. Дахин давтагдашгүй энэ онцлог бол үндэстэн яснуудын үнц нь. Тиймээс би Монгол түмнийхээ үн цэнийг дэлхийн түвшинд гаргахад анхаарч ажиллана гэж нэр дэвшигч Мие Гомбын инх бол уулзалтынхаа үеэр онцоллоо. Монгол Ардын нам үеийн үед хүн рүүгээ чиглэсэн бодлого баримталсаар ирсэн. Энэ удаач Монгол Улсын ерөнхийлөгч болбол хүнээ дэмжсэн бодлогыг тууштай дэмжих болно гэсэн юм а. Монголын төр яагаад шинээр төрсөн иргэнийхээ эмнэлэг, хоол, тижэл, хүнс, үлгий анхны хэрэгцээтэй зүйлийн төрөөс олгож иргэнээ төр яагаад халуун дотноор хүлээж авч болохгүй вэ гэдэг энэ асуудлыг би хөндөж тавьж мөрийн хөтөлбөртөө тусгасан. Энэ нутагт Казак, Тува, Уранха, Дөрвөд гэд олон ястан амьдардгаараа онцлогтой. Хүн амынх нь 95% нь Казак түмэн. Иргэний харьяалал, боловсрал гэд энэ аймагт шийдвэрлэх ёстой онцгой асуудлууд олон. Энэ бүх асуудлуудаа Баян Үлгийчүүд Монгол Ардын намаас нэр дэвшигч Мие Гомбын инх болдод захиж байсан. Говьалтай аймгийн 18 сумын малчид нэг дороо чуулсан малчдын зөвлөгөөнд Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Мие Гомбын инх болд оролцож малчдын талаар баримтлах бодлого мөрийн хөтөлбөрөөр танилцууллаа. Нүүдэлчин монголчуудын мал аж ахуй, тэндээс гарах бүтээгдэхүүн бол дахин давтагдашгүй чанартай хүнс, бас хаанч байхгүй соёл уламжлал. Тэгэхээр дэлхийд ганц энэ стандартыг бид л өөрсдөө санаачлан олон улсад таниулах үүрэгтэй. Тиймээс төрийн зүгээс малчдад заавал бодлогын дэмжлэг үзүүлж байж олон улсад танигдах ёстой хэмээн Мие Гомбын инх болд хэлж байлаа. Уламжлалт төшөө дээр нь шинжлэх ухааны үндсэлтэйгээр бас бий болж байгаа ийм арга ажиллагаануудыг бол сайн сурч авч тэгээд өөрсдийн эрхэлж байгаа мал аж ахуйгаас авах үр шимийг илүү их нэмэгдүүлэх ийм арга хэмжээг одоо авч та бүхэн маань ажиллаарай. Төрөөс дэмжлэгтэйгээр энэ асуудалд хандна гэж ийм хууль эрх зүйн орчныг одоо бид нар бий болгоно гэж байгаа юм. Бидний дэрэм нэлээд найстай сэтгэл гаргах байх гэж ард түмэн ярьдаг, мэлцэн бид боддог. Инх болдгоо энэ сонгуульд нэр дэвшилтээр гараасай гэж би бодож байна. Энэ одоо малчдыг дэмжих асуудлууд сайхан асуудал тавигдсан, хөтлөө тавигдсан байна. Энэнийг одоо дэмжиж байна. Жилийн дөрвөн улирал тогтмолд орлоготой байхын тулд бага хүүтэй зээлийн тогтолцоо, бүтээгдэхүүн борлуулалтын зөв систем гэд нэр дэвшигч Мие Гомбын инх болдын санаачлагуудыг малчид хэрэгжих боломжтой юм хэмээн дүгнэж байлаа. Малчид хий хоосон ярддаг олон улс төрчийг мэднэ. Харин Мие Гомбын инх болд 2012 онд төрөөс малчдын талаар баримтлах бодлогыг анхудаа гардан санаачилж байсан нь бидний түнд итгэх шалтгаан юм хэмээн ярьж байлаа. Өнөөдөр болох ёстой байсан цаг товлогдсон Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчдийн хаалц мэтгэл зайн дахин хойшлогдсон. За сонгуулийн сурталчилгаанаас илүүтэй хамгийн бодит мэдээллийг эндээс авна гэж иргэд хүлээж байсан юм. Ардчлсан намаас нэр дэвшигч Батулга энэ мэтгэлцээнд ирэх боломжгүй гэдгийг өчтөр мэдэгдсэн. Улс төрийн соёлгүй ард түмнээ үл хүндэтгэсэн түүний талаар иргэдийн байр суурийг одоо хүргэе. Батулга зүрх мотод хавш байна л дээр юуса. Юм мэтгэлцээнд орох дурггүй. Айдсаж байгаа мэдлэг чөрөхгүй. Хуйлаа. Би бол яг хүлээж л байсан л та яг одоо мэтгэлцээсэн. Батулга сонгогчтой алдах ч юм уу
нэр хүндээ алдах ч юм уу нэг тиймэрхүү байдалд орох болов гэд тийг зүхтаад байгаа юм бол чи би харж байгаа. Ингээл заал бол заал байх хэрэгтэй. Нэг хойш нухраж яах вэ гэж би боддог шүү дээ. 3 намын нэр дэвшигчид Монгол улсын 21 аймаг 9 дүүрэгт иргэд сонгогчдод уулзаж мөрийн хөтөлбөрөөр танилцуулж байгаа. Гэхдээ энэ нийт сонгогчдын ердөө 10-аад хувьд л мөрийн хөтөлбөрөөр танилцуулах боломж юм. Ийм учраас Монгол Ардын намаас нэр дэвшигч Мегомбийн их улд өөрийн мөрийн хөтөлбөрөөр олон нийт нээлттэй ил тод танилцуулж халз мэтгэлцээнд ороход бэлэн байгаагаа илэрхийлж байна. Энэ Монгол төрийн тэргүүний сонгуул бол хариуцлагатай сонгуул. Энэ сонгуульд нэр дэвшигчид бодлого зорилтоо хэрхэн яаж дэвшүүлсэн юм, яаж хэрэгжүүлэх юм, арга зам нь юу байгаа юм гэдгийг Монголынхан ард түмэнд бол таниулах, ойлгуулах ийм арга хэмжээг бол авах ёстой. Мэдээж хэрэг орон нутагт иргэдтэй уулзах асуудал бол чухал байлгүй яах вэ? Гэхдээ Монголын 10 гаруй телевиз нэгдэж, нийлж, зохион байгуулж байгаа энэ мэтгэлцээнд бол нэр дэвшигчид уулна бүгдээрээ оролцох байсан юм аа. Ерөнхийлөгчийн сонгуульд 3 намаас нэр дэвшиж өрсөлдөж байгаа. Саналын зарчмаар 3 тал гурвуулаа мэтгэлцгийг зөвшөөрсөн. Гэтэл яг мэтгэлцхийн өмнө ийхүү үл хүндэтгэсэн байдал гаргах нь хожимо ардчилсан намаас нэр дэвшигч Баттулга хэлсэн ярьснаасаа яаж эргэж буцаж болохыг харуулж байна. Ардчилсан намаас Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигч Халтмаагийн Баттулга Хоймор нутаг Хөвсгөл аймагт ажиллалаа. За иргэд сонгогчдтой уулзсан байгалийн баялаг үзэсгэлэнт газрын талаар ярилцсан байна. Мөн Булган аймгийн эрүүл мэндийн төвөөр орж эмч мэргэжилтнүүдийн үгийг сонсжээ. За Хөвсгөл аймагт Монгол Ардын нам 9 жил засаглахдаа ард иргэдийн саналыг сонгуулийн үеэр худалдан авч авилга өгсөн хүмүүстэй тал засан төрийн албан хаагчдыг хомроглон ажлаас нь халж ард иргэдийг намжирхан талцуулан Хөвсгөл аймгийг хөгжүүлээгүй. Үүний баталгаа бол Хөвсгөл аймаг засаглалын төвшнгөөрөө бусад аймагуудаас сүүлээсээ 2 жагсаж байгаа баримтж байна. 2 өдрийн өмнө Монгол ардын намаас ерөнхийлөгч нэр дэвшигчийн уулзалтанд очиж сонгуулийнхаа амлалтыг асуухаар сан сэтгэлтэй ярихаар очсон одоо сонгогчдыг доромжилж цаарс бичгийн үр чаяж хиламар одоо баг гар хүрч хөөж гаргасан байна. Миний хамгийн анхны сонгуулийн сонголт бол Халтмаагийн Баттулга нэр дэвшигч байх болно. Төрийн албыг наймаалтсан хөдөлмөрлөж биш төрөөсөн тэр бомтнууд төрдөг. Гадны компаниудын хараат боолчлогдсон улс болох уу гэдэг туйлын эзэгтэй цаг мөчиг иргэмдээр тулж ирээд байна. Байгалийн баялгаас гарч байгаа тодорхой хувийг сан болгоод ямар засгийн газрын үе орж исэн, солигдж исэн энэ сан саяг шиг мөнгө хөрөхгүй байна, тэр хөрөхгүй байна гэж хасдаг болохгүй гэсэн ийм заалтуудыг оруулж байгаа. Сайн уншаарай тав. Ерөнхийлөгч болсны дараа сэхэнд орчихсон эрүүл мэндийн салбарыг хөл дээр нь босгож өгөөрэй хэмээн нэр дэвшигч Баттулгад булганчууд захиж байна. Урд цагийн шиг дээр үе одоо юу шиг одоо нэг орон байраар хангахгүй юу яахгүй шууд дөнгөж төгсж ирээд л одоо энд 400 мянган төгрөгийн цалин аваад ингээд л ажилтдаг. Яаж өдөө орон нутагт тасалтай ялангуяа хаслагдсан аймагуудад энэ хүндээ үйлчлдэг хамгийн том салбар уу эрүүл мэндийн салбарын хүмүүсийг удаан хугацаагаар өндөр мэргэжлүүнийг барих вэ гэдэг юм байна. 10-15 жил ажилтдаг цалин нэмэгдүү урамшууллаар яваад байдаг орон сууцнд орох ямар ч боломжгүй гэсэн. Ийм л дүр зургууд. Эрүүл Монгол хүн Монгол улсын баялаг тийм ч учраас нэр дэвшигч Баттулга идэвхтэй хөдөлгөөн эрүүл дадал хөвшлийг олон нийтэд уриалдаг нэгэн. Нэр дэвшигч өглөө бүр эртлэн богч дасгал хөдөлгөөн хийдэг спортлог хүн. Түүний мөрийн хөтөлбөрт хүн ардынхаа эрүүл мэндийг хамгаалж спортыг дэмжих өргөн агуулга бүхийг бодлого тусагдсан юм а. Харанбаатарын хувьд бол ардчилсан намыг төлөөлнө гэж би бодохгүй. Хүн одоо ардчилсан намын гишүүнч биш. Ардчилсан намын шинжилгээний залуучууд бол ардчилсан намын бүх гишүүдийнхаа саналаар тодруулсан ерөнхийлөгчийн нэр дэвшигчийг дэмжиж ажиллаж байгаа. Ардчилсан залуучууд бид нарыг бол төлөөлөх тийм эрх бүхий субъект биш. Энэ намыг одоо хаглан боцрох үйл ажиллагаад явуулж ирсний нь адилхан залуу хүний хувьд мэдх юм байна. Дархан уулын аймгийн намыг ч гэсэн бас дотроос самраад хаглан боцрохад явж ирсэн. Ер нь бол Наранбаатар гэдэг залууг би улс төрч гэхээс илүү бизнесийн тийм ашиг сонирхолтой залуу гэж хувийнхаа үед бас хардаг. 5-7 одоо ордч гэдэг юм уу те энэ нүүрсчдийн нам нүүрсчдийн бүлэглэл гэж яриад байдаг хүмүүстэй бас бизнесийн хувьд угаасаа ойр тэднэртэй хамтарч бизнес хийдэг ийм залуу. Шинжлэлийн хөдөлгөөний ард байгаа 100 залуучуудын өмнөөс нь өөрийнхөө дуу хоолойг төлөөлөн хүргэхэд ардчилсан намыг шинжлэгдэж яваа, сайжирч яваа гэдэгт өшөө сайжих ёстой гэдэгт итгэл
сэтгэлээр явж байгаа бүх залуучууд бүгдээрээ алтан магийн өмтлөхийг дэмжиж байгаа. Учир нь ерөнхийлөгч болгосноор зөвхөн ардчилсан нам биш. Монгол ардын намын хүрээнд, Монгол ардын хувьсгалт намын хүрээнд, Монголд байгаа бүх намуудын хүрээнд тоглоомын шудраг дүрмийг авчирсан эрүүл зөв нам нь ялдаг. Эрүүл бус нам нүрээ ялагддаг зөв эх оронч тийм тогтолцоог авчирч чадна гэдэгт бид нар бол хувь нөхнүүд хэлж байгаа. Монгол ардын хувьсгалт намаас нэр дэвшигч сайн хүүгийн Ганбаатарын сонгуулийн сурталчилгаа үргэлжилж байна. За тэрээр хяналттай төр бий болох иргэдэд дахин санууллаа. За төрийн бодлого зөвхөн иргэдийн төлөө байх олон гарц байгаа гэж онцолж байна. Ерөнхийлөгч гэдэг бол нэг ард түмнээ даргалах гээд байгаа биш, харин ард түмэндээ боос шиг зүтгэж байгаа хүмүүс шүү дээ бид. Энэ утгаараа төмөн олноо, сонгогч олноо хүндэтгэж мэтгэлцээнийг тэд хүсэж байгаа. Ард иргэд маань мэтгэлцээн хүсэж байна. Бодлогын Монгол орныг хөгжүүлэх ямар гарц байгаа юм бэ гэдгийг харахыг хүсэж байгаа. Мөнгө, машин, самбараар бид өрсөлдөөд Монгол орн хожихоогүй юу? Харин бодлогын гарц төлөвлөгөөгөөрөө бид өрсөлдмөр байна. Ард түмнийхээ дуудсан цагт, мэтгэлцээний цагт, товлсон газраа цагтаа хүндэтгэж ирнэ гэдэг бол шудраг ёс. Ард түмний хүндлэх соёл эндээс эхнэ гэж бодож байна. За Монгол ардын хувьсгалт намаас нэр дэвшиж байгаа сайн хүүхэн Ганбаатарыг миний хувьд дэмжиж байгаа. Яагаад вэ гэвэл одоо Монгол улсад шудраг ёс одоо үнэхээр алдагдсан. Бүх салбарт одоо жанжин шугам алдсан гэж хэлж болно. Тийм учраас шудраг ёсыг тогтоох одоо ганц одоо шудраг хүн болов нэр цэвэр сайн хүүхэн Ганбаатар гэж би ойлгодог. Юмд орооцолдоогүй нэр цэвэр яваа сайхан хүү Ганбаатар энэ төрийг аваад явах энэ ард түмнийг жаахан гэрэл гэгээтэй амьдралд оруулаад өгөх ийм одоо бодол сэтгэлийг өвөрлөж яваа гэж найдаж би энэ хүүхдийг дэмжье гэж бодож байгаа. Яагаад монголчууд өрөнд ороод байгаа юм? Энэ нь ямар шалтгаантай байгааг тус уулзалт дээр эдийн засгийн ухааны доктор Баярхүү иргэдэд ойлгомжтой тайлбар хийлээ. Монгол улс иргэдэн өөртөө амьдралд ороо байна. Гэхдээ энэ бүхнээс бид сална. Энэ уулзалтад залуучууд олон ирсэн байлаа. Тэд ирээдүйн амьдралдаа илүү хариуцлагатай хандах хүсэлтэй байна. Баянгол дүүргийн тус тойрог нь Монгол ардын хувьсгалт намын дарга инх хоёрын анх удаа их хурал дэвшиж байсан дүүр гэдгийг Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч дурсан хэлж тус дүүргийн ард иргэдтэй хамтран жанараасаа бүтээж их хурал даралцаж мянганы зам, өдийн цагаар ард олон тустай олон үйл хэргийг хамтдаа хийсэн гэдгийг эргэн дурсаж санууллаа. Учир нь гэвэл энэ өдрийн төлөө та нар маань олон жил намайг дэмжиж, хамгаалж, өмгөөлж, аимшигтай хэцүү бэрхшээлтэй гүжир гүтгэлэг тэр тэмцлийн хэцүү хүнд даваануудыг намайг өмгөөлж өдий дайтай өсгсөн. Би бол та бүхний ач буйнаар өнөөдрийг хүртэл тэмцэж байгаа хүн Монгол улсын ерөнхийлөгчд нэр дэвшиж байгаа явдал бол та бид хамтдаа Монгол улсын ерөнхийлөгчд дэвшиж байгаамаа. Мананаас хүн дэвшүүлвэл Монголд бүх юм бодчих юм шигээр өөртөө хураа та нарыг бас хурах гэж оролдоод. Үгүй ээ. Бид хурдахгүй. Одоо хурдахгүй гэж монголчуудаа. Одоо 17 оны ерөнхийлөгчийн сонгуулиар бид хуурдахгүй гэж бүгдээрээ одоо хатуу дотроо бодъё. Монгол улсын ерөнхийлөгчд Монгол ардын хувьсгалт намаас нэр дэвшигч сайн хүүгийн Ганбаатар Монголынхаа нэр нүр улсын эрдэмтдийн төлөөлөгчтэй уулзаж Монгол улсыг улс төрийн зөв замд хэрхэн хөтлөх вэ? Эргэн төвтэй шудраг хууль шүүхийн тогтолцоо хэрхэн бий болох талаар эхлээд ярилцлаа. Ярилцлагын дараагийн сэдэв эх оронч гэж ямар хүнийг хэлэх вэ гэсэн санаан дээр төвлөрөн нухацтай өргөн хүрээнд ярилцаж санал бодлоо солилцлоо. Хүн болвол үнэхээр хүн төрсөн нийгмийн сэтгэлгээ байсан газар хизээ шудраг усны тухай ойлголт гарахгүй. Монголчууд энийг мэдгээд эргэн төвтэй, эргэнлэг мэрэгжилтэй, эргэнлэг боловсролтой, эргэнлэг мэдлэгтэй, эргэнлэг туршлагатай ийм хүнийг сонгож байжээд тэр шүүхийн засаглалыг гайхамшигтай шин чанарыг эдлүүлсэн байдаг тийм юм харагдтыг. Мэдээ үргэлжилж байна. За Өвөрхангай аймаг улсдаа малынхаа тоо толгоогоор тэргүүлж эхэлсэн мөн гоц халдварт өвчнөөс найдвартай хамгаалж эрүүл бүсээр нэрлэгдээд байгаа юм а. За малчтын гол амжиргаа болсон малаа чанаржуулах, за тоо толгоог нь өсгөхөд аймгийн удирдлагуудаа дэмжлэг үзүүлж эхэлсэн байна. За өнөөдрийн байдлаар гэхэд Өвөрхангай аймагт төлийн бойжилт 95% хүрчээ.
За мал сүргийн тоогоор улсдаа тэргүүлдэг Үүрхангай аймагт төлийн бойжилт 95% байна. За өнгөрсөн өвөл хавар тус аймгийн Баян өндөр, Сант, Баянгол, Бүрд сумын нутгуудаар цас их хэмжээгээр орсон. Цаг үеийн байдал хүндэрч байсан ч өвс тижээлийг хангалттай бэлтгэж улмаар улсын нөөцөөс хит хитэн удаа малын тижээл өвсний тусалцааг малчдад өгч хүндхэн өвлийг үнтэд авсан. Их орсон цас хаврын цагт газарт чийг болон шингэж улмаар эрт ногоо ургаснаар зуншлаг сайхан болж байна. 98666 малтай. Энэ жилийн үед манай багийн хувьд үйлчлэлт маш сайхан болж өнгөрлөө. Аварж ажиг сайхан, төл мал төлөлд 95% хүрч байна. Төлийн мал төлийн хоригдлоо авахгүй, том малын хоригдлоо авахгүй, төлийн хоригдлоо авахгүй юм сайхан хавар болж өнгөрлөө. Энэ жилийн хувьд бол их сайхан орцтой, сайхан үйлчлөө, сайхан хаварчлаа. Зуншлагч гэсэн их сайхан байна. Одоо бороо орвол тэгэл болчих гээд байдаг. Даваан дээр л байна. Тэ манай 4-р өгөл 50 мянган малтай. Энэ төлөв бүрэн 100% боожсон, төв боожлсан, хорогдол гэж маамлах юм алга. За хөдөө орон нутагт цаг агаар хуурай гандуу байгаа ч 1-2 удаагийн бороо ороход эргээд байгаль дэлхийс сэргэж зуншлаг сайхан болно гэж малчид ярьж байна. Одоо юм ороход моцой жоохон дэгийн хэлэнгтэй болж байна. Ихтэй гайгүй. Энэ хаварчны дараа алдаагүй юм шүү дээ. Ингээд цас хэр орсон. Цастай байсан. Нотны цасны боёны ногоол гарсан байна одоо ер нь. Намар юм орсон юм. Тэрний тийгэр л юу голдол яатсан та. 30-аад жил болж байна. 4 хүүхэдтэй. Зэрэгээс ирээд 76-нд зэрэгсэн тэгэл 30 жил. Энэ нутагтаас суурь. Тэгэл энэ жил. Жилийн ер нь дууншлаг бол одоо танаа тэрээд эндээ ийшээ бол бас жоохон гандуу танаа тийш бол их сайхан байсан шүү дээ. Тий сайхан байсан. Хавар чигээр их сайхан гасан байна. Одоо нэг жоохон бороо орчвол болчих. Тий сайхан бороо орчвол тэгэл сайхан болчих. Бороо орохгүй л яхан юу үүд гарахаар тэгээд сэлтээд ижороод гэх юм байна. Биш үтгэдэг ч одоо нарны утгаар тэгээ орох юм байна. Үүрхангай аймаг улсдаа мал сүргээрээ тэргүүлэхээс гадна малын эрүүл бүс нутаг гэгддэг. За тиймээс Үүрхангай аймагт махны үйлдвэр байгуулж улмаар тус үйлдвэрийг төшөглөн арьс шир боловсруулах болон дайвар бүтээгдэхүүний үйлдвэрийг зохицоор нь байрахаар бэлтгэж ажил 80% байгаа юм байна. Үүрхангай аймгийн махны үйлдвэр ашиглалтанд орсноор хоногтоо 3000 бог мал, 500 бод мал нядлаж экспортлох боломжтой юм байна. Улс оронд олон үйл явдал өрнөж байгаа. Эдийн засгаас сэргээх олон улсын хөтөлбөрөөс эхлээд цалин дэвтгүүр нэмэгдүүлэх засаг төрийн шийдвэргээд нэрлэж болно. Харин төр засгийн бодлого шийдвэр иргэдэд хүрч байгаа юу? Бас хүрэхийн тулд юу хийх ёстойг төрийн түвшээд иргэдээс сонсож байна. Тэгвэл улсын хурлын гишүүн Чин Зориг яг ийм зорилгоор Үүрхангай аймагт ажиллажээ. За Үүрхангай аймаг зуншлаг сайхан болж байна. Улсын хурлын гишүүн Чин Зориг энэ өдрүүдэд Үүрхангай аймагт ажиллаж намар болон хаврын чуулганаар батлагдсан хууль тогтоомжуудыг малчин ард иргэдэд танилцуулж иргэдийн санал бодлыг сонсон ажиллаж байна. Улсдын үеэр улсын хурлын гишүүн Чин Зориг сонгуул үеэр амлаж байсан мөрийн хөтөлбөрийн биелэлт болон засгийн газар улсын хурлаас батлсан хууль тогтоомжийг малчин иргэдэд танилцууллаа. Малчдын хөдөлмөрийн үнэлэмжийг сайжруулах, нийгмийн халамж үйлчлэгийг дэвшлүүлэхэд төрөөс баримталж байгаа бодлого болон олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдсанаас үүдэж зарим төрлийн татвар нэмэгдсэн талаар малчин иргэд сонирхож улсын хурлын гишүүн Чин Зоригоос асууж тодруулж байсан юм а. Төрөөс энэ авж байгаа улсын гишүүний санаачилсан энэ тэтгэврээс наачилж байгаа арга хэмжээ бол их сайхан тааламжтай таалагдж байна. Одоо манай аавал ихэд одоо 50 даа хүрж байна. 18-аар 1 сард тэтгэврт орно бол өдөөний малч дээр салин байхгүй болооч яах вэ? За хөдөөгийнхаа иргэдтэй уулзаж хаврын чуулган эхэлснээс хойш улсын хурлаас авч хэрэгжүүлсэн арга хэмжээ тогтоол шийдвэрийн талаар одоо танд ярьж танилцуулж явна. За ялангуяа хаврын чуулганаар олон улсын валютын сангийн хөтөлбөрт Монгол Улсын засгийн газар орохдоо болсонтой холбогдуулаад төсвийн одоо тодтогл хийсэн. Зарим төрлийн татваруудаа нэмэгдүүлсэн, мөн одоо тэтгэврийн насыг одоо нэмэгдүүлсэн гэдэг ийм одоо шийдвэрүүд одоо гарах ямар одоо үндслэл байв. За манай хөдөөгийн иргэдэд татвар нэмэгдснээр санхүүгийн болоо татврын дарамт ирэх үгүй юу гэдэг ийм одоо олон асуултууд иргэд маань асууж байна. Тийм учраас бол энэ татрын нэмэлт татрын
хуулинд орсон өөрчлөлтөөр бол хөдөөгийн иргэдэд очих бол санхүүгийн бол татрын ачаал одоо маш одоо бага одоо үндсэндээ байхгүй гэж хийж одоо болно гэдгийг хэлж ярихлаар хөдөөгийн иргэд бол болгож ялангуяа хүн амын орлогын албануудыг нэмэгдүүлснээр хөдөөгийн иргэдэд төдийлөн ус татрын одоо нэмэлт одоо болохгүй хөдөө орон нутагт сарын сая 500 мянган төгрөгөөс дээш одоо орлоготой ажиллагсад үндсэндээ барж байхгүй гэж хэлж байна. Тийм учраас бол хөдөөгийн иргэдэд бидэнд санхүүгийн одоо ачаалууд ирэхгүй юм байна гэдэг. Яг одоо газар дээр нь очиод уулзаад бодиттой одоо байдлыг одоо бас ярил бас иргэд бас одоо ойлгож одоо бас хүлээж авч байгаа асуудууд байна. За хөдөө амьдарч байгаа ард иргэд улсын хурлаас батлагдсан хууль тогтоомжуудад ам сайтай байлаа. Түүнчлэн малчин ард иргэдийн амьдралд нийцсэн хууль болсон гэдгийг онцлож байсан юм. За мөн улсын хурлын гишүүн Чин зөргийн санаачлах зүтгэлийн үр дүнд Өрхөнгөн аймагт махны үйлдвэр ашиглан орохоор болж малчтын орлого нэмэгдэх боломжтой болсонд талархаж байсан юм а. Эх орондоо төдийгүй хөрс зэрэгэлдэх улс орондоо бүтээгдэхүүнээ экспортлж эхэлсэн Tesco компани нэгэн шинэ ажил эхлүүлсэн байна. 60 сая толгойн мултай манай улс сүүн бүтээгдэхүүнээс өндөр ашиг олж болохыг санаачиллаа. За ажиллаач эхэлсэн байна. Малчтаас өдөр бүр их хэмжээний сүү авахар болсон байна. 61 сая гаруй малтай мал аж ахуйгаараа тэргүүлдэг манай улсын хувьд сүүн бүтээгдэхүүнээ дотоодоо төдийгүй гадагшаа экспортлогч боломжтой юм а. Үүний нэг бэрхшээл нь малчид өдөр бүр saасан сүүгээ худалдаалж чадалгүй гашилгаж муудуулах нь илбэг байдаг. Энэ хүндрэлийг багасгаж малчтаа дэмжин шингэн сүүний үнц нь хэрэглээг нэмэгдүүлэх зорилгоор Tesco компани хөдөө орон нутгаас үйлдвэрлэлийн хэрэгцээнд түүхий дээр их хэмжээний шингэн сүүг татан авч байна. За манай өдрөд бол өдөртөө 35-40 тонн шингэн сүүг татаж авч боловсруулж байна. Энийг цаашдаа 140-150 тонн хүртэл шингэн сүү татаж авах тийм зорилготой ажиллаж байгаамаа. За Tesco корпорац үйлдвэрт сүү нийлүүлэх малчтын дамжлагыг багасгах зорилгоор 15 аймагт сүүн бүтээгдэхүүн жимсний хадгалах боловсруулах үйлдвэр байгуулахаар болсон байна. Энэ ажлын хүрээнд өөрсдийн амьдарч байгаа аймаг орон нутагта сүүн бүтээгдэхүүн жимсгэн боловсруулах үйлдвэртэй болох хүсэлтэд бүтээлч иргэдийн дунд үйлдвэр байгуулах тендер зарлаад байна. Тус тендерт энэ чиглэлийн үйл ажиллагаа явуулах сонирхолтой иргэн аж ахуйн нэгж малчид бүгд хамрагдах боломжтой. Тендерийн талаарх дэлгэнгүй мэдээллийг 7777 тэгтэг 55 88 10 81 56 утсаар лавлаарай. Энгийн үгээр элдвийг ухааруулдаг ухааны уурхай титэм үг номыг баяр наадмын өдрүүдийн бэлэг дээдээрээ сонгохыг уриалж байна. Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч Нацгийн баг үндийн титэм үг номын 3 дахь бот хэвлэгдэн гарсан байна. Монгол улсын 2 дахь ерөнхийлөгч гүн ухаанч Эрдэмтэн Нацгийн баг үндийн ухааны уурхай болсон титэм үг номын 3 дахь бот хэвлэлтээс гарч уншигч олон та бүхний гарт хэдийнэ хүрсэн. Түүний бичиж хэвлүүлсэн анхны титэм үг ухаарлын тойл 2 дахь бот ухамсарын цэнэг нэртэйгээр гарч байсан бол 3 дахь ботоо ухааны уурхай хэмээн нэрийдсэн нь нэгийг удаж нөгөөг эргэцүүлэх боломжийг олгожээ. Таны ширээний чимэг оюуны сэргээш байж чадах титэм үг ухаарлын уурхайгаас эрснээ мэдэж эрдэм мэдлэгийн тэлээрээ. Үүдээр нь шагайхад өмнөөс ухааны эрдэнсийн өнөр хангалан хэмээн номын өмтгөлд ардын уран зохиолч Монгол Улсын хөтөлбөрийн баатар Лодонгийн төдуугай бичсэн байна. Холын садангаас ойрын хөршин дээр хүлээцтийн хүн хүссэнтэй хүрнэ. Хүн чанарыг бусдаас илүүтэй өөрөөсөө шард зэрэг хууц бүртэн байх ухаарлал сургамжийн үгийг 3 дахь титэм үгээс тольдож болно. Хүний амьдралын зөв зам мөрийн тухай үг өгүүлбэр бүртээ энгийн үгээр элдв чимэггүй бичсэн титэм үгийг бэлгийн дээдээр сонгоорой. Эрт үеэс эдүгэ үеийг хүртэл монголчууд бидний тэмдэглэж ирсэн үндэсний их баяр наадмаар хайртай дотны хүнтэй төдөөгүй монголчууд бидний ариун их өв соёл ёс уламжлалтай танилцахаар биднийг зорьсон жуулчдад барих хамгийн том хамгийн үнэтэй бэлэг болох титэм үг 3-ыг сонгоорой. Цаг хөтөлбөрийн дотоод мэдээнд хүрээд өндөрлөж байна. Хэсэг хөрмийн дараа дүүрийн дуучин Ариун Баатар дэлхийн шийдгээр дахин нэрлэглээ. Цаг хөтөлбөрийн солиуд чанарснаас хүлээвч үзээрэй. Обама ерөнхийлөгчийн Куб улстай харилцаагаас сэргээх зарилгыг Трамп цуцалж байгаагаа мэдээллээ. Amazon компани хүнсний сүлжээ дэлгүүрийг 13 тэрбум доллараар худалдан авлаа. Лондон хотын орон сууцнд гарсан галын улмаас амиа алдсан иргэдийн тоо 70 хүрлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй хүргэн цаг хөтөлбөрөөр хэсэг хормын дараа зочны ярилцлагаар үргэлжлэнэ. Өнөөдөр Тайчун гэдэг одоо хотод ирсэн. Тэгээ энэ хотод бас ирээд манай Монгол оюутнууд бол энд бас их суралцсан юм байна. Тэгээд одоо эх орноосоо гараад жил 6 сарыг өнгөрүүлсэн, 50 насд өнгөрүүлсэн, 50-нд өнгөрүүлсэн. Номын эрдэнэтэй уулзчих. За, сайн байна уу? Сайн байна та. Орой минь төргий. За, ямар мэргэжлэр сурж байна? Ямар сургуульд одоо сурж байна? Ямар одоо мэргэжил эзэмшиж байна? Би
Би Тайваны боловсролын их сургуульд сурдаг. IMB-гээр мастерын зэрэг хамгаалж байгаа. Эх жилийн өвөл төгснө. Жил 6 сар болж гисэн үү? Тийм, ер нь жил 6 сар болоход оюутнууд уг нь бол ихэвчлэн өвлийн амралтаараа, зуны амралтаараа Монгол авчаад ирдэг. Гэтэ би тэгжээр амжаагүй зун өвлийн амралтаар ер нь хоёроо хооронд явж яхаар тийц амир үнэтэй хоёроо хооронд явж яхаар ер нь энэчнэ байж гээд өмнөх жил болохоор бас хоёроо хооронд Монгол явж бахан мөнгө үрж яхаар гээд Солонгос яваад тэгээ бас хөөрхөн хичдэрээ очиж цагийн ажил хийгээд тэгээд дараа семестрийнхаа одоо төлбөрийг олоод тэгсгийгээл ерөөсөн Монгол зүглээгөө. Энэ бол ингэдэг юм шиг шүү дээ. Манай Монгол оюутнууд их тэтгэлгээр суралцдаг юм шиг шүү дээ. Чи яаж сурч байна? Манай сургуулийн хувьд болохоор ер нь бол 2 жил сурна. Эхний жил нь 100% тэтгэлэг гэж явдیں۔ Дараа жилээс нь стипенд буюу дүнгээсээ хамаарат стипенд авна. Гэхдээ заавалчгүй суур төлбөр бол төлөх ёстой. Тэр нь айгүй өндөр. Ер нь манай сургуульд гэлтгөө бусад сургууль ч гэсэн өндөр. Одоо ингээд Монгол залуучууд бас 50 сургуулийн тэтгэлэг хөтөлбөрүүд их олон байдаг л да тий. Ер нь ирээд сурвал яг юун дээр анхаарах хэрэгтэй юм бэ тий бас залуус зөвлөгөөгөө л тий. Хамгийн чухал зөвлөгөө өгөх юм нь болохоор болж өгвөл эхлээд өөрөө хөөцөлдөж ингээд try your best гэдэг чтэй. Өөрийнхөө бололцоотой бүхэл чадлаараа эхлээд судлаад үзэх хэрэгтэй. Хүмүүс судлаагүйгээсээ болоод зуршлын төвөөр аяг ханддаг. Тэрнээс болоод мэдгүй газар ирсэн байдаг. Нөгөө зуршлын газрууд нь за би зуршлаад чамааг ингээд ачих хөстэй газар аваад ирлээ. Одоо чи өөрийнхөө амьдралыг бод гэд хайчдаг. Ер нь бол айгүй хүн систем шиг байгаа юм. Тэгээд дээрэс нь миний төлбөр одоо яах вэ? Би ер нь яг цаашаа яах гэдгийг ч баг мэдгүй ирд юм бэлээ. Тэгэхээр айгүй судалгаа хийжээж ер нь болж өгвөл өөрийнхөө югаар л хэрэгтэй юм лээ. Хамрагдсан. Тий. Тэгээд төлбөр нь яг жишээлбэл яг хэд байх юм? Хэд ямар үнэлгээ авал дараагийн төлбөр нь ингээд хөтөж яваад их юм. Тийм шалгуурууд бий үү? Тий. Сургалтын одоо чанар ABC гэдэг үн дүн нь болохоор заавалчгүй A зарим сургууль B нэмэх ч юм уу те тэрнээс дээш байх ёстой гэдэг. Тэгжээж тэтгэлгийн хэмжээ нь хувьяасаа дээшлэх эсвэл доороосоо дээшээ явах гэдэг ч юм уу те тийм байдаг. Ер нь сайн сургал хэрэгтэй. Одоо Тайванд суралцахад ажил хийж одоо мөнгө олох боломж байна уу ер нь? Яг энэ дээрстэй янз. Яад гэвэл сургууль хоорондоо хоёр өөр. Зарим сургууль бол би чамд тэтгэлэг өгж байгаа. Тийм болохоор чи ажил хийх одоо шаардлага байхгүй. Тийм болохоор ажлын үнэлэх чамд өгөхгүй гэдэг. Зарим сургууль бол манайх шиг гэдэг ч юм уу те. Манай сургууль бол эхний жилээр даацсан мөртлөө дараа жилээсээ ер нь бол өөрөө төлбөрөө олоо гэж байгаа шүү дээ. Гэхдээ стипенд нь бас тэтгэлэг өндөр сургуулиас бага. Тийм болохоор манайх working permit өгдөг. Ажлыг юм цалин ямар хөө байх юм шиг байна. Одоо яг тайчун гэдэг энэ хотын үед бас. За. Бусад сургуульд бол за оюутнууд ер нь бол цагийн яг одоо нэг цалингийн доод хэмжээ гэдэг шүү дээ. Тэр нь болохоор 130-тэй байгаа. Өмнөх жил яг жилийн өмнө бол 110-аас 115, за дээдлэлтэй 120 гэдэг ч юм уу тийм байсан байгаа. Одоо бол энэ жил 130 энтэй болсон байгаа. Тэгээд ер нь оюутнууд цагийн ажил гэхээр өдөрт нэг за багадаа 4 цаг, ихтэй 8 цаг ажилладаг. Боломжийн. Яг амьдралын хувьд бол боломж. Яад гэвэл Тайваны өртөг маань өөрөө Монголынхтай яг адилхан. Яад адилхан бэ гэж байгаа нь за одоо нэг оюутан өдөрт нэг хоол авч идлээ. Тэр нь хамгийн хямдхандаа гэдэг ч юм уу 50 энтэй те 50 энтэй гэдэг бол өмнөх жилийн ханшаар 3000 төгрөг одоо л 4000 төгрөг болчиход байгаа юм. Ханшийн зүгээр амар нөлөөлж байгаа байхгүй юу? Уг нь бол Монголд бол ханшин ингээд амар хилдэцэлтэй байгаад байдаг. Энд чинь үнэн хэдэн жилийн өмнөөс үнэн яг тэр хэвээр ээждэг. Тэгэхээр яг үний хувьд бол ярахад жоохон асуудалтай. Тайван хүмүүсийн хувьд манай Монгол орны талаар юу ямар хөө одоо мэдлэг мэдээлэлтэй Монгол хүнд юу яаж хандж чинь тэгээд эх орноос сурталчилж байна. Би хідэн зурагаас үзүүлмээр байна. Энд ч би өгтлээл монгол шүү дээ. Ориг монгол шүү гэж явж байгаа. Тэрэнд яад гэвэл айгүй харамсалтай юм байдаг миний хувьд. Яад гэвэл хүмүүс өвөр монголоо гэдэг. Нэ монго. Тэр би бүши вэ монго гэл. Тэгэхгүй бол хүмүүс яагаар мэддэг вэ гэхээр яагаад тэгвч хүмүүс ингэж инэр монгоя гэдгээр мэдэж байна гэхээр айгүй харамсалтай юм. Хүмүүс инэр Монголиа буюу өвөр монголчууд Монголын гэсэн ер нь бол хамгийн чухал өв соёл байгаа тий Чингис хаан ов байна, уран нууралтай ов байна. Бүхий л өв соёлыг одоо манаах бараг тий бүх юм манад байгаа гэл
сурчилсан байгаа штэ. Тэгэхээр хүмүүс юу гэж ойлгож байна вэ гэхээр гадаадын хүмүүс за Монгол гэхээр энэ Монгол яа. За хятадийнхан байна л гэдэг. Ерөөсөө л чи хятадын Монгол л гэж асуудаг. Ерөөсөө зүгээр чи Монгол уу гэж асуудаг. За тэгээд одоо бид бас ингээд нэвтрүүлэг үргэлжлэж байгаа. Тэгээд ойл ингээд ярилцал байна тийм ээ. Тийм учраас чи бас гэр бүлийнхэнтэй бас эх орныхоо найз нөхдөд хандаад бас мэдээлжүүлэх боломжийг олгож байна тийм ээ. Баярлалаа. Хамгийн өмнө нь болохоор ингээд жоохон байсан ч юм уу мэдгүй хамгийн хайртай хүмүүс бол аав ээжигээ хайрлаарай гэдэг гэсэн тэгэл бараг чихэнд өглөө болтлоо за гэж сонсдог байсан чи хүний нутагт ирээд ирэхээр ингээд аав ээж мэл эрүүл байвал байгаа. Аав ээж мэл эрүүл байвал болоосоо гэд би яах вэ нэг залуу хүн дахлаа махлаа ингээд нөхөө явчихна. Манай аавч хоёр хөгшин хүн учраас ингээд дахлаанд сэргэх боломжтой багасаалгаа. Тэгээд ер нь аав ээж минь эрүүл байгаасаа гэж боддсон юм лээ. Аав ээж минь л эрүүл байгаасаа бусны явах болно бүтээн гээд боддсон юм лээ. Ер нь л хүн морь төрснийх аав ээжэл хайрлаарай л гэж хэлмээр байна. За баярлалаа. Тэгээд бас ажил сургуулийн өндөр амжилт хүсье. Тэгээд их орондоо сурдаа очиод сайн одоо мэрэгжилтэн болоод их орны хөгжилтөд сувь нөр оруулж үзье. Баярлалаа тэгнэ. Цагтлбар сонирмчаар хуудас зэрэгж байна. Энэ зун Өвөрхангай аймагт үзэж харах зүйл олон байх гин. Жуулчдад зориулсан торгоны зам фестивал болохоор товлогджээ. Байгалийн үзэсгэлэн газрууд олон энэ нутгаар дайраад гарахад цагааны эсгийн баяраас эхлээд адуучдын наадам, үндэсний дуу бүжиг гээд бүгдийг үзэж болох гин. Юм өөрчлөгдөж байгаа сурагтай. Ирэх намар цэцэрлэгийн бүртгэл өөрчлөгдөж аав ээж нарт хүнтэн ачаа өөрөөлөхгүй сурагтай. Цэцэрлэгийн гадаа хэдэн өдөр хондог байдал алгуулж ээж аав нар гэрээсээ хүүхдэд бүрдүүлэх боломж нэгдсэн гин. Цагтлбарын сонирмчаар хуудаснаас хүлээн авч үзээрэй. Жилбүр хүүхдэд цэцэрлэгт өөх гэсэн ээж аавуудын дунд ширүүхэн тулан өрнөдгөө. Өдөршөнгүй дугаарлан бүртгэлээ хийлэгдэх дүр зураг саяхных. Тэгвэл үүнийг аргалах боломж бас байдаг юм байна. Хотын удирдлагууд ярилцаад цахимаар бүртгэх сонголт хийжээ. Өмнө хүүхдийн төлөө аав ээжүүд өдөршөнгүй дугаарласны эцэст дахиад суулаанд ордог. Ингээд азтай нь хэдэн өдөр цэцэрлэгийн үүд манаж хонсныхоо үр дүнд хүүхдэд цэцэрлэгт өгдөг. Тэгвэл энэ удаад гэрээсээ бүртгүүлээд бас гэрээсээ суулаанд оролцох боломж олгосон байна. Одоо юм бүхэн амар болсон цаг. Иргэдийн өмнө байсан асуудал одоо баг багаар хөнгөрч эхэлсэн. Өдөвхөн нэг мөр шийдэгднэ ч гэж хотын удирдлагууд хэлсэн сурагтай. Tonight's winner, Ariane Batar, Gan Batar from Mongolia. За дэлхийн дүүрийн дуучид зүй ёсоор багтаад байгаа дуучин Ариун Баатар дэлхийд дахин шилдэг гэдгийг харуулсан сурагтай. За учир нь дүүрийн дуулаачдын чанарсаар шалгадаг. Дэлхийн дүүрийн уралдааны 3 төвчгчдэг уралдаанд Ариун Баатар гавьяат шилдэг 5-1 шалгарсан гинэ. За тэгвэл энэ тэмцээний хамгийн гол 2 шагналын эзнэр манай гавьяат тодорсон гин шүү. За Британи хоолоогоор дэлхийд дэд хаваагаа ахуулж байгаа гавьяат дүүрийн их орон Итали, Британи, Америк зэрэг 20 гаруй орны дуучдыг ардаа орхисон гинлээ. За Ариун Баатар гавьяатаас гадна Дөөрөжгүй Эрдмийн театрын дуучин Бачаргал энэ уралдааны шилдэг 20 дуучны нэгээр нэрлэгдсэн гин шүү. Scordar, la terra mi manca, la mano me, salvi alla Fiandra, Carlo, addio,
Энэ зам Увархангай аймаг үзэж харах зүйл ихтэй байх нэ. Монгол туурхны ёс заншлыг харуулсан олон ивент арга хэмжээг өөр хангайчууд зохион байгуулахаар бэлтгэл ажилдаа оржээ. Манай улсад аялахаар ирсэн жуулчдын 60 гаруй хувь нь Увархангай аймгийн нутгаар аялж Эрдэнэцэг хэд болон байгалийн цогцлбор газруудаар аялдаг байна. Увархангай аймаг аялал жуулчлалыг хөгжүүлж жуулчдыг татах зорилгоор Торгоны зам хар хорин фестивалыг зохион байгуулах гэж байна. Энэ фестивалийн үеэр нүүдэлчин Монголын ёс заншлыг харуулсан үзүүлбэрээс гадна Монгол язгуур урлагийн гайхамшиг өндөргийн зан базрын бүтээсэн бүтээлүүдийг дэлгэн харуулах нэ. Торгоны зам хар хорин фестивалыг жил бүр зохион байгуулах бол Хужирт суманд Эсгийний баяр, Бүрт суманд Түмэн Адууны баяр зэрэг ивент арга хэмжээг жил бүр зохион байгуулахаар төлөвлөж байгааг нь. Эртний нүүдэлчин монголчууд хэрхэн аж төрж амьдарч байсныг Торгоны зам хар хорин фестивалаас харж болох юм а. 7 сарын 16-нд Бүрт сумын шалингийн тал дээр Бүрт сумын тамга газар төлхөө харьцаа зохион байгуулад 1000 тонны баяр гэж зохион байгуулах. За тэгээ 17-нд энэ арга хэмжээ эхэлж чинь энэ арга хэмжээ бол 21-нд дуусна. За тэгээ 7 сарын 22-нд Хужирт суман дээр Эсгийний баяр гэж болно. За мөн 23-нд нь Батөлзийн суман дээр Сарлагын баяр гэж болох юм. Тэгэхээр зөв 7 сарын 16-наас 23-ны хооронд бол манай аймгийн одоо Бүрд хар хорин Хужирт Батөлзийн гэсэн 4 суманд одоо ингээд нийтээ тасралтгүй юм одоо соёлын ажлын арга хэмжээнүүд ингээд суур байдлаар явагдах нэ гэсэн ийм ойлголтыг та бүхэнд өгөх байна. Сошиал орчинд додуулж байгаа онцлог видео бичлэгээс үзүүлье. Тоосрогчийг яаж ашиглаж болох вэ? Хүний гар хүрэх боломжгүй зүйлж тоосны хүчтэй саруул очиж чадахыг олсон гин. NBA-гийн домог тамирчин авраг бит Шакил Онел хүүхдүүд бэлтгэж байгаа сурагтай. Түүний бэлтгэлийн бичлэг сошиал тавигдсан даруйда олон сая хүнд хүрчээ.
Бизнес мэдээ эхлэж байна. Залуу хатагтай эдийн сургууль шинэ эсэлт авч эхэллээ. Та бүхэн анхаарлаа хандуулна уу? Мянган хүүхэд залуус их хотын соёлыг түгээж бусдыг манлайлж, шилдэгэн байх төгс арга барилыг залуу хатагтай нэгдийн сургууль олгож байна. 15 жилийн ариун туршлага бүхий тус сургууль нь чадварлаг багш хамтолон орчин цагийн эргэлтэд нийцсэн шинэлэг програмаар бусдаа сэлгардаг. Мөн сургалтын хөтөлбөр шинжлэгдэн хичээлийн 50%-ийг технологийн хичээл ордог боллоо. Октодод зориулсан хоолны технологийн хичээл, хөвгүүдэд зориулсан технологийн хичээлүүд орж байгаа. Залуу хатагтай эдийн сургууль нь хүүхд залуучуудыг интернет ертөнцөөс холдуулах, интернетээс өөрт ашигтай мэдээллийг олох зорилгоор IT технологийн хичээлүүдээс орж байгаа. За үүний зэрэгцээ мөрөөдөл, зорилгоо тодорхойлох, зорилгодоо хүрэх, мөн эцэг хийхээ үгийг даах, хүнээс үг сонсож сурах, мөн цаг төлөвлөл, за цаашлаад манлайлах, багаар ажиллах, багийн сайн гишүүн яаж бусадтай хамтран ажиллах вэ зэрэг хичээлүүдийг зааж байгаа. За тэгээд энэ зууны эсэлт дараагийн анги 6 сарын 12-нд 7 сарын 17 7 сарын 31 гэсэн ангиуд байгаа. Энэ зуны бүх ээлжүүдтэй өдөр бүр эсэлт авч эхэлж байна. Амжилт гэж амжихыг хэлнэ. Зөв хүний зөв эхлэл залуу хатагтай эдийн сургууль та бүхнийг урьж байна. Баярлалаа. Эрхэм аав ээж та алдаж боломгүй алтан боломжийг ашиглан хүүхдүүдтэй амьдралын зөв дадал, гэрэл ирээдүйг бэлгэлхийг хүсвэл яг одоо залуу хатагтай эдийн сургуулийг зориорой. Шин цаг үетэй хөл нийлүүлэн шилдэгэн байх боломжийг залуу хатагтай эдийн сургууль олгож байна. Гэрэл цацруулсан гайхамшиг чин чанар, гялалзсан өнгө хэсэлтээрээ дэлхийн бүх торгоноос ялгардаг Индонез Баатик торгыг танилцуулъя. Нийлэг материал ороагүй учраас цахилгаанждаггүй маш хөнгөн. Хамгийн гол нь үрчийдэггүй гэдгээрээ таны сэтгэл нийцэх энэхүү торго Viva Premium дэлгүүрт худалдаалагдаж байгааг дуулгая. Дэлхийн загварын тайзнаа Монгол үндэсний дээл хувцсны хэв маяг загвар төрөн орж ирэх болсон энэ цаг үед үндэснийхээ дээл хувцсыг олон янзын загвар дизайнаар урлуулан өмсөх хүмүүсийн тоо жилээс жил нэмэгцээр байна. Зөвхөн дээл гэлтгүй торгоор гоёмсаг даашинз, юбг, хантаац, питжак гэд төрөл бүрийн загварлаг хувцас хийлгэн гоёж болох юм. Viva торг дэлгүүрт худалдаалагдаж байгаа Япон, Индонез торгоор нэг дээл хийхэд дунджаар 4 м, даашинз дан дээлэнд 2 м, цамц урд жакетанд 1.5 м торог ордог байна. Торог болгон торго бишээ. Сайн торгоор сайхан дээл хувцас хийлгэж өмсөх нь эзнээ элтгэх нүнжиг, удаан идэлгдэх чанартай байдаг. Ингээд үзэгч та бүхэн 2017-оос 2018 оны дээлний тренд болж байгаа алга эрийн хээтэй Япон болон Индонез Баатик торгыг Чингэлтэй дүүргийн KFC-гийн хойно Улаанбаатар радиогийн 2 давхарт байрлах Япон Индонез торгоны Viva Premium Shop дэрж сонголтоо хийгээрэй. Харилцах утас 99 4 36 71 91 11 12 62 9952 73 5. Уран талын цаг ирж барилга бүтээн байгуулалтын ажил эхлэж байгаа энэ үед аж ахуйн нэгж харилцагч байгууллага эрхэм үйлчлүүлэгч нартаа зориулж Гэгэн концепт компаниас нэгэн сүрпризийг барьж байна. Та бүхэн анхаарлаа хандуулна уу? Гэгэн концепт компани бүгд найрамдах Хятад ард улсын алдарт Apollo брендийн чамин тансаг хийц бүхий угаалтгүр дүүш ван зэрэг бараануудаа 30 хүртэлх хувийн хямдрал зарласан байна. Мөн Герман улсын Bravot брендийн 2017 оны шин загварын бараанууд ирсэн байгааг дуулгая. Чамин тансаг байдлыг эрхэмлсэн хэн бүхний сонголт болсон Apollo-гийн шинэлэг загваруудаас та бүхэн сонгох боломжтой юм. Хараа булаасан, тав тухтай, тансаг, таатай орчин бүрдүүлсэн шинэлэг загварын ханы обойнууд өнгө загварын өргөн сонголттойгоор ирсэн байна. Голландын энэхүү алдарт биеийн ханы обой 30% хүртэл хямдарчээ. Мөн гадны дуу чимээг 80% шингээдэг гал дэмждэггүй материалаар хийгдсэн сайн чанарын акустик хавтанг албан ёсны эрхтэйгээр оруулж ирж байна. За манай дуу шингээгч хавтан маань бол Монголд албан ёсны онцгой эрхтэйгээр олон өнгөний сонголтоогоор оруулж ирдэг байгаа. За тэгээд энэхүү хавтан маань бусад зарагдж байгаа хавтангуудаас юугаараа илүү даваа талтай юм бэ гэвэл бүх төрлийн туршилтаар орж чанарын гэрчлэгийг авсан. За тэгээд гал дэмждэггүй материалтай гэдгээр бусдаас ялгарч байгаа. Мөн илүү нэгтгэршил сайтай учраас энэхүү автомат маань дуу чингээх чадвар нь 80 хүртэлх хувиар илүү сайн байдгаа гэсэн үг. Мөн
Мөн итгэлтэй ах орц чанар Zenit брендийн өрөм таслагч зүсгч цахилгаан харуул цахилгаан хөрөөнүүдэд чимдэрсэн байна. Эрхэмтний амьдралын 5 дахыг бүрдүүлэх дэлхийн алдарт брэндүүдийг нэг дор нэгтгэсэн Sapporo барилгын материалын дэлгүүрийн хаягийг дуулгая. Sapporo үйлчлэгийн төвийн зүүн жигүүрт байрлаж байна. Холбоо барих утас 88 57 16 88 57 36. Бизнес мэдээ танилцуулаа. Та бүхэн бидэнтэй хамтран ажиллаж бизнесийн ашиг орлого нэмэгдүүлэхийг хүсвэл 91 55 59 дугаараар холбогдорой. Бид таны амжилтын гүүр байх болно. Оройн мэнд төргийн үзэгчтэй амралтын өдрөө аядахтай өнгөрүүлж гэнэ. Олон улсад өрөөсөн үйл явдлын мэдээлэл сүрэхээр бэлтгэлээ. Шинжээчдийн тавхлаж байсанчлан Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп баасан гарагт Майамид ажиллахдаа өмнөх ерөнхийлөгч Обамагийн үзгэлсэн Кубустай харилцаагаа сэргээх зарлихыг цуцалж байгааг зарлалаа. Харилцаагаа сэргээх бус харин ч Вашингтон Хавана хооронд дахин нэмэлт хязгаарлалт тогтооно гэдгийг цагаан ордны тэргүүн тэмдэглэлээ. Кубус Венесуэл дахь нөхцөл байдлыг хурцсагснаас гадна бүгд найрамдах ардчилсан Солонгос ард улсад зэвсэг нийлүүлэх бодлого баримталж байгаа нь ийхүү Вашингтон Хаванагийн харилцааг таслахад хүргэсэн гэсэн тайлбар өгч байна. Америкийн нэгдсэн улсын өмнөх ерөнхийлөгч Барак Обамагийн Хаванатай байгуулсан нэг талт хилэлцээрийг бүрэн цуцалж байгааг цагаан ордны тэргүүн Дональд Трамп Майами дахь Куб иргэдийн төлөөлөлтөд уулзахдаа илэрхийлжээ. Обамагийн засаг захиргааны Куб улстай харилцаагаа сэргээх шийдвэр алдаад дутагдaltaй байсныг ноён Трамп тэмдэглэсэн байна. Энэ аимшигт хилэлцээр нь бүс нутагт хүчирхийлэл болон тогтворгүй байдал авчирч байна. Хариуд нь Вашингтонд ямар нэгэн үр ашиг авчрахгүй байна гэлээ. Вашингтон ийхүү Куб улсын эсрэг худалдааны хоргийг дахин тогтоож, Америк нэгдсэн улсаас Куб улс руу аялахыг дахин хориглож байна. Түүнчлэн цагаан орноос гаргасан аль биесний мэдэгдэлд хоригоо цуцлахыг уриалсан нэгдсэн улсны байгууллагын санал шүүмжийг Вашингтон эсэргүүцэж байгааг ч тэмдэглэжээ. Улс төрийн бүх хоригдлуудыг суллаж, улс төрийн нам хүчнүүдийг хуульчлах хүртэл Вашингтон Хаванагийн эсрэг хоригийг цуцлахгүй гэж Дональд Трамп мэдэгдлээ. Мөн Куб улсад олон улсын ажиглагчдын хараа хяналтанд ор чөлөөт сонгуул зохион байгуулахыг уриалсан байна. Вашингтон гэвч Куб улсын эрх баригчдтай харилцаагаа сэргээх шинэ хилэлцээр эхлүүлэхэд бэлэн байгааг ноён Трамп тэмдэглэлээ. За бүх зүйл Куб улсаас Кубын эрх баригчдаас шалтгаална гэдгийг тодтогсон байна. Куб болон Америк иргэдэд аль алинд нь ашигтай байх утга учиртай, шударга, мөн шилдэг гэрээ байгуулахын тулд бид хилэлцээр эхлүүлэхэд бэлэн байна гэж Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп хэллээ. Кастрогийн дэглэм умар Солонгост зэвсэг нийлүүлж, Венесуэлд имэх замраагүй байдалд игдэхэд нөлөөлсөн нь ийхүү Вашингтон Хаванатай сэргээсэн харилцаагаа таслах үндэс болжээ. Худалдаа эдийн засгийн хоргийн дэглэмд иргэн шилжснээр Кубын эрх баригчдыг хүний эрх чөлөөг дээдлэхийг уриалж байгаа хэрэг гэж ноён Трамп үзэж байна. Мөн алан хядлага болон бусад гэмт хэрэгт буруутгагдж байгаа этгээдүүдийг Вашингтонд шилжүүлэн өгөхийг ч уриаллаа. Цагаан орноос хийсэн мэдээлэлд Вашингтон Куб улсын дотоод асуудалд хөндлөнгөөс нөлөө үзүүлэхгүй гэдгийг онцолж байна. Хаванагийн эсрэг бодлогод өөрчлөлт оруулснаар Кубын ажил төрөлгчдтэй худалдаа эрхлэхийг дэмжинэ. За Кубын зэсэд хүчнийхэнд л хориг хамаарах юм байна. Америк иргэд болон аж ахуйн нэгжүүдэд Кубын жижиг дунд бизнес эрхлэгчдтэй худалдаа эдийн засгийн харилцаа тогтоож хөгжүүлэхийг зөвшөөрсөн байна. Америкийн нэгдсэн улс хагас 100 жилийн өмнө Кубын эсрэг худалдааны хориг тогтоосон байдаг. Куб улс нэг ёсондоо Америкийн хоригд оршин тогтнож дассан гэж шинжээчид харж байна. За тодорхойлбол Америкийн нэгдсэн улс 1961 онд Куб улстай дипломат харилцаагаа тасалж Хаванагийн эсрэг худалдаа эдийн засгийн хориг тогтоосон. Харин хагас 100-ны дараа 2014 оны 12 дугаар сард Америкийн нэгдсэн улсын өмнөх төрийн тэргүүн Барак Обама Кубын эсрэг хоригийг цуцалж харилцаагаа сэргээх түүхэн шийдвэр гаргасан. Обама ерөнхийлөгч өнгөрсөн оны 3 дугаар сард Куб улсад айлчилсан нь цагаан ордны тэргүүн 90 жилийн дараа эрх чөлөөний аралд хүл тавьсан мөн л түүхэн үйл явдал болсон юм. За Куб улс харин Трампын шийдвэрт шүүмжлэлтэй хандаж байна. Гэсэн ч Вашингтонтой цаашид хилэлцээрээ үргэлжлүүлнэ гэж Хавана мэдгдлээ. Куб улсын засгийн газар төв телевизээрээ дамжуулан аль биесний мэдгдэл гаргасан байна. Дональд Трамп ерөнхийлөгчийн Куб улсын эсрэг гаргасан шийдвэр нь хоёр улсын харилцааг хойш татаж байгааг Хавана тэмдэглэлээ. Америкийн тогтоосон худалдаа эдийн засгийн хориг нь ард иргэдэд хохирол учруулж, улс орны эдийн засгийн хөгжлийг хойш татаж байна гэж мэдэгдсэн. Мөн Трамп ерөнхийлөгчийн мэдэгдэл Америкийн дийлэнх иргэдийн хүсэл сонирхолтой нийцээгүй, ялангуяа Кубын цагаачдын сонирхолтой нийцээгүй гэж Хавана тэмдэглэж байна.
Куб улсад хүний эрх зөрчигдөж байдгаа гэсэн Трампын мэдээллийг Хавана мөн л няцаалаа. За өөрт байгаа даруухан цомхон нөөц бололцоогоо ашиглан Куб улс хүний эрх эрхчлөлөөг хангаж иргэдтэй боловсрол, эрүүл мэнд, нийгмийн халамж, аюулгүй байдлын үйлчилгээг хүртээмжтэй байлгах, мөн адил тэгш хөдөлмөрийн хүс олгохын төлөө эрх баригчид нь ажиллаж байгаа гэдгийг мэдгдсэн байна. За Америкийн нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгч Дональд Трампын 2016 оны санхүүгийн жилийн хөрөнгө орлогын мэдүүлэг олонд ил боллоо. Өнгөрсөн оны 9 дугаар сард нийслэл Вашингтон хотноо нээлттэй хийсэн зочид буудлын түүнд 20 сая орчим Америк долларын орлого авчирсан байна. Нийтдээ 98 хуудас бүхий мэдүүлгийг Америкийн нэгдсэн улсын засгийн газрын дэргэдэх ёс зүйн товчоо Баасан гарагт нийтэлжээ. Дональд Трамп 2016 онд шинээр нэгдсэн зочид буудлын үйл ажиллагаанаас 20 сая Америк доллар олсон бол Флорида дахь Мар-а-Лаго аялал жуулчлалын цогцлбороос 37 сая Америк долларын орлого олжээ. Энэ цогцлбороос жилийн өмнө 7 сая Америк доллараар бага орлого олж байсан байна. За мөн өөрийн бичиж хэвлүүлсэн номын худалдаанаас 7 сая Америк доллар халаасалсан бол Америкийн нэгдсэн улсын кино жүжигчдийн холбооноос 84 сая Америк долларын тэлгүүр авчээ. Хөрөнгө орлогын мэдүүлэгт тусгаснаар Трамп өнгөрсөн санхүүгийн жилд 565 компаниас 288 сая Америк долларын орлого олсон. Гэхдээ тэдгээрийг ерөнхийлөгчийн тангараг өргөхөөс 1 хоногийн өмнө шилжүүлсэн байна. Ингэснээр түүний хөрөнгө орлогын мэдүүлэх нь өнгөрсөн оны 3 дугаар сараас энэ оны 1 дугаар сарыг хамарч байгаа юм а. Трамп сүүлд жилийн өмнө буюу 2016 оны 5 дугаар сард ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөж байхдаа хөрөнгө орлогын мэдүүлгээ нийлүүлсэн байна. Трамп нийтдээ 1.4 тэрбумд Америк долларын хөрөнгө бүртгүүлж өнгөрсөн санхүүгийн жилд нийтдээ 598 сая Америк долларын орлого олсон гэж тусгажээ. Эдгээр нь жилийн өмнөх мэдүүлэгтэй ойролцоо байгаа юм. За түүчлэн Deutsche Bank болон Нью-Йоркийн Ladder Capital Finance үл хөдлөх хөрөнгө оруулалтын санд тус 130 сая Америк долларын өртөө юм байна. Дэлхийн томоохон ритейлер худалдаа эрхлэгч Amazon компани Whole Foods Market гэх сүлжээ дэлгүүрийг худалдаа авлаа. Гэрээний өртөг нь 13.7 тэрбум Америк доллар байх юм байна. Ингэхдээ компани нэгж хувьцааг пүрэв гарагт арилжаалагдаж байснаас 27%-аар өндөр үнээр үнэлжээ. Худалдаа авах гэрээг энэ ондоо багтаан эцэслэхээр компаниуд төлөвлөсөн байна. Amazon компаниас өгсөн мэдээлэлээр Whole Foods сүлжээний үйл ажиллагаанд ямар нэгэн томоохон өөрчлөлт орохгүй. Өмнөх брендийн нэр дор үйл ажиллагаа явуулж John Mackich ерхий захирлын судлаа хадгалах гинэ. Энэ удаагийн худалдаа авах гэрээ нь томоохон офлайн болон онлайн ритейлер компаниудыг нэгтгэж байгааг шинжээчид онцолж байна. За борлуулалтанд буурснаар хөрөнгө оруулагчдын зүгээс багагүй шахалт дарамттай тулгараад байсан Whole Foods сүлжээний хувьд Amazon-д нэгтгэхээс өөр гарцгүй байсан гэлтэй. За компани 5 дугаар сард санхүүгийн захирлаа шинээр томилж мөн захирлуудын зөвлөлийн гишүүдийг ч дахин сонгосон. За Whole Foods Market сүлжээг анхлан 1978 онд Техаст байгуулсан байна. Өнөөдөр Америкийн нэгдсэн улс, Канада болон Их Британд 460 гаруй сүлжээ дэлгүүртэй болжээ. Нийтдээ 87 мянган ажилтнтай. Өнгөрсөн санхүүгийн жилд 16 тэрбум Америк долларын борлуулалт хийсэн байна. Харин Amazon нь дэлхийн томоохон онлайн ритейлер компани Америкийн нэгдсэн улс, Европын орнууд, Канада, Хятад, Энэтхэг, Мексик, Япон зэрэг болон бусад орнуудад үйл ажиллагаа явуулдаг юм а. Лондон хотын Grenfell Tower барилгад гарсан галын улмаас амиа алдагчдын тоо 70 боллоо. 1 хоногийн өмнө 30 орчим хүн асарсан мэдээллийг Scotland Yard өгч байсан. 24 давхар орон сууцны барилгад 600 орчим хүн амьдардаг байжээ. Лондон хотын цагдаагийн газраас 30 хүн нас сурж дахин хэдэн 10 хүн сургуулийн усанд тооцогдож байгаа мэдээллийг өгсөн. Тэгвэл Sky News телевиз 70 орчим хүн нас барсан мэдээллийг өнөөдөр өглөө. Гэхдээ энэ тоог цагдаагийн байгууллагаас хараахан батлаагүй байна. Мөн амиа алдагчдын тоо нэмэгдэж болзошгүй гэсэн албан бус мэдээ байгаа юм а. За энэ сарын 14-нд шилжигшүүн Лондон хотын баруун дүүрэгт байрлах 24 давхар Grenfell Tower орон сууцны барилгад гал гарсан. За гал барилгын доод давхарт дэгдэж хоромхой хугацаанд барилгад бүхэлдээ тархсан юм а. За галын хэргийн дагуу нээлттэй ил тод мөрдлөг шалгалт явуулахыг Их Британий ерөнхийлөгч Тереза Мэй 1 хоногийн өмнө хууль хяналтын байгууллагад үүрэг болгожээ. За Их Британий засгийн газар Grenfell Tower барилгын оршин суугчдад мөн 6 сая гаруй Америк долларын нөхөн төлбөр олгохоор шийдвэрлээд байна. Түүнчлэн 3-7 хоногийн хугацаанд шинэ орон сууцанд шилжүүлэн байршуулах нь. Америкийн дуучин Katy Perry нэгэн дээд амжилт тогтоолоо. Тэрээр жиргэний ертөнцид 100 сая дагагчтай дэлхийн анхны хүн болсон байна. Энэ тэмдэглэлт үйл явдалтай холбогдуулан Twitter-ийн захиргаа дуучин бүсгийн хуудсанд баярын мэдчилгээ байршуулжээ. Katy Perry энэхүү жиргэний ертөнцид хамгийн олон дагагчтай эрхэм болж байна. Харин түүний араас өсвөрийн од тодтолтой байсан залуу дуучин Justin Bieber жигсэж байна. Justin Bieber 98 сая дагагчтай.
Тэгвэл 3 дугаар байранд Америкийн нэгдсэн улсын 44 дахь ерөнхийлөгч Барак Обама 91 сая дагагчтайгаар бичигдэж байна. За одоогоос 6 жилийн өмнө Твиттерийн ертөнцийн хамгийн алдартай жиргээч Леди Гага байсан. Тэрээр тухайн үед 9 сая дагагчтай байсан. Харин 2011 онд Бибер 8 сая дагагчтай мөн л удаалж байсан байна. Katy Perry анхны жиргээгээ 2009 оны 2 дугаар сард бичсэн бол өнгөрсөн хугацаанд нийтдээ 8000 гаруй твит үлдээсэн байна. Анхаарал хандуус үзэгч та бүхэнд баярлалаа. Олон улсад өрнсөн онцлог үйл явдлын мэдээлэл сүргэлээ. Маргаашийнхаа амралтын өдрийг аятухтай сайхан өнгөрүүлээрэй. Баяртай үзэгчтэй. Халуун өдрүүд сэрүүнээр солигдож байна. Баруун болон зүүн зүгийн нутгаар хүчтэй бороо орж сэрүү татжээ. Харин эх 7 хоногоос усан бороод нийт нутгийг хамарна гэж Улс цагаар хүрэрлэнгээс мэдээллээ. Маргааш нэм гараг нийт нутгаар бороо орох төлөвтэй байна. Цаг агарын дэлгэрэнгүй мэдээлэл одоо хүргэе. Маргааш аргын тооллын 2017 оны 6 дугаар сарын 18-ны нэм гараг өдрийн наран 4 цаг 56 минутад мандан 20 цаг 51 минутад жаргана. Луу бич жилднээ эрэх сайн. Энэ өдөр ангөрөө хийх, маладгуус муулах, лус тахих, хүүхэд урчлын авах, хур оруулах, дархны үйл зэрэгт сайн. Харин улааны үйл төлөг тавих, морь уралдах, сэтгэл зүйтэй газар очиход тохиромжгүй. Өдрийн сайн цагт хулгад өхөр туулай, морь бич дахиа. Хол газар явахаар зэгсэн бол зүүн зүгт мөрөө гаргаарай. Үс асуулбал өвчин эмгэг ирнэ гэж дорны зурхаад буучээ. Хөтөлбөрийн шүү бидэнтэй хамт үзэгчтэнд баярлалаа.